тухайн хурдстай хөгжиж байгаа энэ үед одоо нийгмийн шаардлагад нийцхүүс эрүүл мэндийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг энэ засгийн газраас оруулж ирж байгаад үнэхээр бас шаашаалтай хандж байна. Ер нь одоо эрүүл мэндийн салбарынхан маань одоо эрүүл мэндийн хууль одоо хилцэж байгаа энэ үед үнэхээр одоо энэ цар тахлын үед маш сайн ажиллаж байгааг бас онцлон ирэхийг хүсэж байна. Та бүхэндээ баяр хүргэж амжилт хүсье. Тэгэхээр өнөөдөр бүх нийтийг энэ эрүүл мэндийн хамралтанд хүргэхдээ хүн ардтай одоо чанартай, аюулгүй, хүртээмжтэй ялангуяа энэ эрүүл мэндийн үйлчлэгийг бол одоо боломжийн үнээр хүргэх бол хамгийн чухал байгаа. Тэгээд шинжлэх ухааны энэ нотлохон цөөрлсөн инновацийг бас цаг алдалгүй нэвтрүүлсэн эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ ийм шаардлагатай байгаа энэ үед бол Баянзүрх дүүрэгт маань их сургуулийн харьяа эмнэлэг одоо мэрэгсэн хүний нөөцтэй эрдэмтэн багш профессор судлаачд болоод одоо орчин үеийн тоног төхөөрөмжөөр одоо тоноглогдсон ийм эмнэлэг одоо Японы засгийн газрын тусламжтайгаар байгуулагдсанд үнэхээр баяртай байгаа. Тэгэхээр Баянзүрх дүүргийнхээ иргэд сонгогч болоод тэнд ажиллаж байгаа эмч одоо ажилчтай уулзаж одоо ярьж зовлон жаргалыг хуваацж байдгийн хувьд өнөөдөр бол тэд маань үнэхээр одоо түүхэн чухал шийдвэр гарах гэж байгаад баяртай байгаа. Яагаад гэвэл одоо бас нэг өнөөдөр энэ хамгийн гол нь их сургуулийн харьяа энэ эмнэлэгтэй болох энэ хууль эрх зүйн орчин бүрдэх гэж байгаад үнэхээр бас баяртай байгаа. Тэгэхээр энэ хуулийн нэмэрт өөрчлөлтийн төслийн 16-19-т одоо их сургуулийн эмнэлэг нь ангаах ухааны боловсрол олгох их сургуулийн төршит төрөлдсөн мэрэгжлийн эмнэлэг байна гэж орж ирсэн байгаа. Тэгэхээр энэ одоо тодорхойлолтоос харахад бол резидентийн сургалт явуулах эрхтэй бусад төрөлдсөн энэ мэрэгжлийн энэ эмнэлгүүдээс ерөөсөө ялгаатай харагдахгүй байгаад байна. Ямар ч хэлсэн одоо их сургуулийн эмнэлэг гэдэг онцлогийг энэ тодорхойлолтондоо одоо хэрхэн тусгасан бэ? Ер нь их сургуулийн харьяа эмнэлэг гэдэг нь бол одоо резидентийн сургалтаасаа гадна одоо судалгаа шинжилгээ хийж түүн дээрээ тулгуурласан одоо эрдмийн академик сургалт явуулж нотлогонд суурилсан байдгийг бол олон улсын жишг одоо бас тодорхой харуулж байгаа. Дэлхийн нийтэр ч гэсэн энэ их сургуулийн харьяа эмнэлгүүд бол ийм зарчимтай байдаг. Тэгэхээр энэ одоо тодорхойлолтондоо шууд их сургуулийн харьяа гэс нэг тодтоход оруулаад өгчих хэрэгтэй биш үү гэсэн ийм нэг санал байна. Хоёрт, эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний хэсэгт бас нэг тодруулах зүйл байгаа. Тэгэхээр анхан шатны тусламж үйлчилгээг бол өнөөдөр манайд өрхийн эмнэлэг үзүүлж байгаа. Тэгэхээр энэ өрхийн эмнэлэг маань бол өөрөөсөө одоо хороодынхоо иргэдийн тоогоор ингээд санхүүжиж иргэдтэй эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлж байдаг. Тэгэхээр өнөөдрийн хувьд одоо энэ хуулийн төслөөр бол одоо өрхийн эмнэлэг нь эмнэлэгт иргэд харьяалал харгалзахгүйгээр үзүүлэхээр орж ирж байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ цаашдаа одоо энэ өрхийн эмнэлэг нь энэ санхүүжилт нь одоо яаж явах вэ? Тинчээ одоо харьяал харгалзахгүй иргэд очиод үзүүлэхэд иргэд энэ өрхийн эмнэлгийн санхүүжилтийг яаж тооцож орж ирсэн байгаа вэ гэсэн нэг юм асуулт байна. Тэгээ ер нь бол одоо бас хүн амын энэ тогтвортой суурьшил бүртгэлт хамрагдсан байх бодлоготой зөрчилдөхөө энэ тал дээр нэг тайлбар өгөөч. А нөгөө талаар бол бас энэ хуулийн үнэхээр давуу тал нь бол эмнэлгийн урт хугацааны тусламж үйлчлэгээний хэсэг одоо үйлчлэгээний тодорхойлтыг тусдаа бас ингэж оруулж ирж байгаа нь үнэхээр сайн талтай. Тэгэхээр өнөөгийн нөхцөлд бол хүн амын энэ насжилт ихэсч байгаа энэ үе. За сарангэр сайд асуултанд орно. За сарангэр гишүүний асуултанд хариулъя. Ангаахын шинжлэх ухааны их сургуулийн эмнэлгийг тоног төхөөрөмжөөр хангах энэ үйл ажиллагааг засгийн газар, сангийн яам, эрүүл мэндийн яам хамтарч хийж байгаа. За COVID-19 бол ангаахын шинжлэх ухааны их сургууль их өөр оролцоотой ажиллах хэвээр. Би бас та бүхэнд энэ ташрамд сайхан мэдээлэл өгөхөд та бид бол 300 ортгоод яриад сурчсан. Хан уул дүүргийн энэ 10 жил гацсан эмнэлгийг бол бид хөдөлгсөн. Одоо маш богино хугацаанд 4 сарын 30 гэхэд эхний ээлжийг нь ашиглалтанд оруулах энэ 300 орт маань 1500 ор дэлгэх ийм өргөн болцоотой. За Оросын холбооны улс Хятад, Турк гэд орнууд 1000 ортой эмнэлгийн тухай ярьж байгаа. Тэгээд Дэлинк нь бол дараа нь бол салгаад аваад явчихаар
ийм одоо их хөнгөн байдалтайгаар барьж байгаа юм билээ. Манай энэ 1500 ортой эмнэлэг маань өөрөө их тийм капиталны хийгдэж байгаа. Олон жилийн туршид эмнэлгийн тусам жүжлэгээ үзүүлэх. За талбай хэмжээ хувьд сүүлийн 20 гаруй жилийн Монголд бол одоо баригдаагүй 34,000 метр квадрат ийм том эмнэлэг байгаа. Монголд бол одоо хамгийн том талбай эзэлдэг эмнэлэг нь бол их хөхт эрүүл мэндийн үндэсний төв 41,000 метр квадрат. За хоёрт нь бол ерөөсөө энэ хаан уулд үргийн бидний 300 ортой гэж нэрлэгдсэн. За 1500 хүн хүлээж авах бүрэн боломжтой. Өөрөөр хэлэх юм бол Монголд хоёр дахь их хөхтийн эрүүл мэндийн үндэсний төв байгуулагдаж байна гэж шийдэж тодорхойж болохоор ийм сайхан байгууламж ашиглалтанд орох гэж байгааг дуулах гэж та тавина. За үүнийг бол Дэлхийн эрүүл мэндийн Дэлхийн банкны тусламжийн хүрээнд бол 15 тэрбум төгрөгөөр тоног төхөөрөмжийг нь хангах ийм ажлыг хийж байгаа. За хоёрдугаарт бид 200-аас 250 орыг ангайхын шинжилх ухааны их сургуулийн эмнэлэг дэлгэхээр мөн одоос олон тэрбум төгрөгний санхүүжилттэй тоног төхөөрөмжийн асуудлыг шийдвэрлэх гэж байна. За ангайхын шинжилх ухааны их сургууль маань өөрө 3 чиглэлээр үйл ажиллагаа эмнэлэг маань 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулна. Энэ нь бол эмнэл зүй, за эрдэм шинжилгээ судалгаа, за сургалт гэсэн ийм 3 үндсэн чиг үүрэгтэй байх юм аа. Бид бол ангайхын шинжилх ухааны их сургуулийн багш нарынхаа хүсснээр сургалтын эмнэлэг гэдэг Монгол Улсын эрүүл мэндийн тухай хуульд байгаагүй ийм шин нэр томьёо хүсэлтээр нь оруулж өгж байгаа. Тийм учраас бол энэ дээр ямар нэгэн асуудал байгаа бол өчигдөр өөрөө ажлын хэсэгт орсон сарим чим гишүүн ажлын хэсгийн төвшөндөө үнийгээ яриад тэгээ саналын томьёолоо оруулаад явах бүрэн болцоотой. За анхан шатны эмнэлгийн тусам жүжлэгээний хувьд бол ер нь иргэд бол одоо сонголтоороо эмнэлгийн тусам жүжлэгээ авах энэ боломжийг бид нар олон улсын жишгт нийцүүлэн нээж өгж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын үндсэн зарчим буюу хэнийг ч орхидуулахгүй байх зарчим нь иргэн хүн хүссэн үедээ хүссэн газараа санхүүгийн ямар нэгэн дарамтгүй эмнэлгийн тусам жүжлэгээ авахыг хэлж байгаа юм. Тийм учраас хөдөө орон нутгаас ирсэн иргэн байдгийг юм уу өөр дүүрийн иргэн яаралтай тухайн оршин байгаа газараасаа анхан шатны эмнэлгийн тусам жүжлэгээ авах шаардлагатай бол одоо боломжийг нь энэ хуулиар нээж өгч гэнэ гэсэн үг. За үүнтэй холбоотойгоор санхүүжилтийн асуудал дээр ямар өөрчлөлт гарах вэ гэдэг дээр манай Бэмс Өрөнсад Аян хандарга нар нэмээд хариулж байгаа. Аян 3 дугаар микрофон. Аян хандарга асуултанд хариулна. За баярлалаа. Тэгэхээр анхан шатны эрүүл мэндийн тусам жүжиглэгээнд орж байгаа энэ харьяаллын асуудалтаар бол эрүүл мэндийн сайдын тушаалаг бол бид нар гаргаж байгаа. За энд бол нийт иргэд бол харьяалал гэдэг асуудлаараа харьяалагдаж өрхөн эрүүл мэндийн төвдөө үйл ажиллагаагаа явуулна. А гэхдээ тухайн иргэн өөр газар оршин суух удаан хугацаагаар ажиллах ийм тохиолдолд оршин байгаа газартаа харьяалалаа өөрчлөх асуудлаар өргөдлөө гаргаад тухайн газрынхаа өрхөн анхан шатны эрүүл мэндийн байгууллагад шилжиж очиж боломжтой. А ийм шилжилтийг бол нийт иргэдийн 10% бол хэтрүүлэхгүй байхаар хийхээр энэ санхүүжилтийн асуудалтай нь бол зохицуулалтаар оруулж тусгасан байгаа. За үндсэн хуулийн танхим манай үлгэр жишээ үндсэн хуулийн танхимаас тодруулахгүй гэсэн тийм. За баярлалаа. За засаг танхимаас за Жанжин Сквадрын танхимаас Данзангийн Лүндэ Жанзан гэшүү асуулт сунаа.